багтуулагаа Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 5 дахь заасныг үндэслэн Монгол улсаас Их Британий, Умардирландын нэгдсэн вант улсад элч сууга элчин сайд баяр. Шведийн вант улсад сууга элчин сайд Инг Сайхан нарыг эргүүлэн дуудах асуудлыг улсын хуралтай зөвшөлдсөөр хөргүүлсэн ч улсын хурал татгалцсан. Тэгвэл Монгол улсаас Их Британий, Умардирландын нэгдсэн вант улсад сууга элчин сайд баяр өөрөө элчин сайдаас чөлөөлөх хүсэлтэн гадаад харилцааны яамд гаргасан байна. Хамгийн сүүлд 2009 оны Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулиас хойш эрүүл мэндийн шалтгаанаар улс төрөөс явж дахин улс төрд эргэн ирэхгүй ямар нэгэн албан тушаалд очихгүй гэдгээ хаяа нэг Монголд ирэхдээ хэвлийн утсанд мэдээлж өгсөн ерөнхий сайд тасан Санжин Баяр өнгөрсөн 2016 оны Монгол Ардын намын сонгуулийн штабыг ахалж ажилласан. Тэрээр үүргээд сайн биелүүлж түүний удирдсан баг үнэлэхүй ялалт байгуулсан. Харин тэрээр сонгуулийн дараа удалгүй Монгол улсаас Их Британий, Умардирландын нэгдсэн вант улсаас уух онц бөгөөд бүрэн эрх дэлхийн сайдаар томилогдсон. Тухайн үед улсын хурлын нэр бүхий гишүүд оюутлогоон гэрээг албаатай байгуулсан Санжин Баяр албан тушаалд очих ус харин ч хариуцлага хүлээх ёстой гэж хатуухан үг чулуудж байсан ч олонхан түүнийг дэмжиж элчин сайдаар илгээсэн. Тэр цагаас хойш элчин сайд Баярыг албан тушаалаас огцрохыг дусуулсан суугаа монголчуудын төлөөлөл нэгдэж шаардсаар байна. Учир нь Америкийн нэгдсэн улсад өндөр зэрэглэлийн 7 том хаустай офшор данстай эрхэм элчин сайд байж болохгүй гэж тэмцэж ирсэн. Өнөөдрийн хүртэл дээрх хэрэгт шаардлага хургуулсаар байгаа юм. Иргэдийн саналыг өмнөх ерөнхийлөгч элбэгдэрч засгийн газар хүлээ авахгүй харин Монгол улсын ерөнхийлөгч Галтмагийн Батболов түүнийг эргүүлэн татах асуудлаар зөвшөлдөхөөр улсын хурлын дарагт албан тод хургуулсан ч улсын хурл ерөнхийлөгчийн саналаас татгалцсан. Тэгвэл өчтөр хэвлэлээр элчин сайд Баяр албан тушаалаас өөрийн хүсэлтээр чөлөөлөгдөх хүсэлтэй Монгол улсын гадаад харилцааны яамд хургуулжээ гэсэн утга бүхий мэдээлэл гарч ирлээ. Тодорхойлбол Монгол улсаас Их Британий, Умардирландын нэгдсэн вант улсад сууга элчин сайд Баяр ажлаас чөлөөлөгдөх хүсэлтэй байгаа тул эргүүлэн татах асуудлыг хууль тогтоомжийн дагуу зөвшөлдсөн шийдвэрлэхийг хүсье гэсэн хүсэлтийг энэ оны 7 дугаар сарын 22-ны өдөр тэрээр гадаад харилцааны яамд гаргасан байна. Энэхүү асуудлыг засгийн газар хилэлцэн Монгол улсын ерөнхийлөгчөд хуулийн дагуу өргөн барина. Үүний дараа улсын хурлаар эцсэн хилэлцэн тохиолдсон.